За, тэгээ ингээ ороод эхнэр ингээ уурлачихсан. Тэгж би ингээ бодож байгаа юм шиг яг ингээ оронгуут яг уурлачихсан байгаа юм шиг. Тэгээ хамгийн түрүүнд өөр дээрээ бодсон юм. За, би юу буруу хийлээ? Гэ ингээ бодоод тэгээ ингээ жоохон ингээ нөгөө шийрганаал ингээ айгаал ингээ жоохон харьцаж марьцахгүй тойрно шүү дээ. Гэрээр хүүхдүүдтэйгээ юм ярьж явж байгаа бол ээж нь яасан юм аасан. Тэгэхдээ гэнэт ингээ бодож нэг өдөр би тэгж бодох. Би ер нь энэ гэрийн боссын статусаа хэзээ алдчих. Одоо монголчууд ингэж байгаа сте. Эрэгтэй хүн бол өрх гэрийн тэргүүн те. Гэрийг авч явж байгаа ноён нуруу муруу. Би босс гэж бодсон байж гэнэт алдсан байдаг хүн ингээд үүдэн үүдээр хүүхдүүдтэйгээ ингэж ингэ. Тэгээ нилээ бодлоо. Тэгээ би ерөөсөө босс байгаагүй юм билээ. Эхнээсээ л Немка босс байсан юм билээ. Тэгээ одоо ингэж байгаа. За, тэгвэл би босс биш тий. Бөөс ч биш тий. Одоо ингээд нэг над нэг юм гэр бүлд статус хэрэгтэй биш. Би нэг юм хаана юу хийх вэ? Ямар одоо ийм албан тушаалын хүн бэ? Тэгээ өөрийгөө бодохгүй юу? Би зүгээр нөгөө гурваасаа жоохон ухаантай байх л болох юм бэл. Нээрээ нөгөө гуравтаа жоохон байгаа л тэгээд нөгөө гурваа бодоход жоохон логик сэтгэлгээ те. Тэгээд ингээд эхнэр жоохон загнуус хийгээл байж байгаа хэрэгтэй. Хар төгөөгийн амьдрал тоглолтыг 11 сарын 11-ний өдрөөс эхлэн ойрынхоос хүлээн авч үзээрэй. Онцгой бүтээлийг ойрынхоос.